이 국민 도가 예리 이놈 자식다 기민 투구를 엮자 기민 투구를 쭉 탑세흑 아흑흑을 엮자 읽으세마 자 어떻게 되니 어울스니 희천정 아래 있었단다 자 Тэгсэн чи жил өнгөрөөд өрөөлтэй өнгөж ирсэн гинэ. Хөл нь холгож ясан зохогтой толсон, ангад цангасан. Тэр одоо тэр тэр газрын гүнээс гоё цөлийг туулаад өрөөлтэйгээ ирж байгаа мээр ямар баах вэ гэдээ боддоо. За ийм юм. Тэгээд өчигдөр би нөгөө ихтэл ярьжсэн. Энэ маань бол ямар өрөөлтэй байх вэ? Одоо хайчин өрөөлтэй байх нь үү? Эсвэл одоо сум өрөөлтэй байх нь үү? Хайчин өрөөл гэдэг нь солиболоод зөвдлийн урд одоо урд хөлийн буруутлын хойд бэлтэн гэхэлээ явдал нь илүү хязгаарлагдсан гэсэн үг тийм ээ. А сум өрөөлтэй бол нэг талын хоёр хөлийн өрөөлтөгчтэй. За тэгээд бас энэ өрөөлт галтар өрөөлт шатал гэдээ байгаа юм. Энэ юунуудыг та нар сонсоод үзвэл ямар өрөөлтэй юм бэ гэж та нар төсөөлөх бас боломж гардаг баха. Одоо таны татхыг сонсё.